Өнөөдрийн бидний ярих ярианы сэдэв бол цаазын ял байх уу, эс байх уу гэдэг асуудал. Би хувь хүнийхээ хувьд бол цаазын ялдыг дэмждэггүй. Учир нь өнөөдөр өөрөө төр энэ хүний амь өгөөтхийн эсрэг байдаг. Бүхэл үндсэн хуулиас зөвсөлөөр бүхэл хуультай үнийг эсэргүүцдэг, тунхагддаг. За ялангуяа би энэ улс төрийн хил сэрэгт хилмигдэх стыг цагаатх ажлыг удирдан зохион байгуулах улсын комиссын дараа 3 дахь жилдээ ажиллаж байна. Манай комисс бол арчилтай, нас чацуу юм комисс байгаа. Ингээд одоо бид энэ түүхийг ингээд аваад үзэхэд монголчууд бид ямар олон мянган иргэдээ хилмигдүүлж байсан бэ? 34 мянган гаруй хүмүүс албаас хилмигдсэн гэсэн тоо байгаа. Үүний 60-70% цаазаар авсан байна. Одоо эргээд энэ бүх хүмүүсийг эргээд цагаатгаад нэр төрийн сэргээе гэсэн чинь энэ өөрө эргэж хүч баршгүй юм хохирол нийгэмд очиулсан байдаг. Аливаа улс оронд бол тухайн цаг үеийн нөхцөл байдлаас шүүхийн одоо буруу шийдвэр гардаг, хүний эрх зөрчсөн шийдвэрүүд гардаг. Тийм л учраас бид өнөөдөр энэ цаазын ялыг одоо хэрэглэхгүй байх ийм одоо олон улсын танилц нэгдсэн байна. Өнөөдөр хүний амь насыг ямар нэгэн буруу шийдвэр гараад цаазаар авсан бол энийг буцаага засаж залруулах ямар ч боломжгүй байдаг. Тийм учраас миний хувь хүний хувьд одоо энэ цаазын ялыг бол би цаазын ялгүй байх Монгол орны төлөв байдаг.